Salut Mongolia. Hi. Thank you. We love Mongolia. Cheers. Нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Manhunt International тэмцээн 1993 оноос хойш одоо энэ жилийн хүртэл амжилттай зохион байгуулагдж байгаа. Тэгээд Сингапураас гаралтай энэхүү тэмцээн одоо олон улсын шин чанартай болж сүүлийн үед маш их өргөжж байгаа. Тэгээд дэлхийн маш олон орноос энэ тэмцээнд одоо шилдэг гэсэн залуучууд ирж оролцож байгаа. Энэ тэмцээний үед онцлог нь юу вэ гэхээр эдгээр оролцож байгаа шилдэг залуучуудаас мэдээч орон орны хамгийн шилдэгүүд нэрсэн байгаа. Монголоос студиогүй Сингапур, Тайланд, Хонконг, Макао, Коста-Рика, Порто-Рика гэж бүгд одоо орон орноос хамгийн шилдэг оролцогчд нь ирж энд оролцож байгаа. Гэхдээ энэ дундаас бас хамгийн шилдэг нь тодорч одоо шагналуудыг хүртэж дэлхийн одоо алдартай реклам сурталчилгааны дүр төрх болдог ийм чухал онцлогтой тэмцээн үүгээрээ магадгүй Manhunt гэж нэрлэгдсэн болоо гэж бодож байна. Нэвтрүүлгээ үргэлжлүүлээ. Танд сонирхолтой мэдээлэлүүд одоо хүрэх болно. Манай нэвтрүүлэг 50-аас 2 дахь арга хэмжээний нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Энэ хугацаанд 50 чуудыг бас дүгнэж хэлэхэд альва зохион байгуулж байгаа арга хэмжээнд чин сэтгэлээсээ ханддаг маш өндөр зохион байгуулалттай арга хэмжээнүүдийг явуулдгаараа нэлээд онцлогтой ийм ч учраас 50-анд жил бүр олон олон арга хэмжээнүүд зохион байгуулагддаг. Manhunt International 2000 гарах тэмцээний хэвлэлийн хурлын үеэр яригдсан зүйл бол мэдээж энэ жилийн тэмцээний онцлог юу байсан, аль орны одоо залуучууд идэвхтэй оролцсон, тэмцээний үеэр ямар ямар дэг журамтай байх гих мэтчлэнгээр асуудлуудын талаар ярьсан. Харин үзэгч та бүхэнд Manhunt тэмцээнтэй холбоотой бяцхан мэдээллийг иргэн сануулж хүргэе. Manhunt International 2000 гарав тэмцээн бол ирчүүдийг ангуучлах тэмцээн байгаа. Дэлхийд хамгийн хэрэлт ихтэй байдаг реклам сурталчилгааны дүр төрх болдог залуучуудыг ангуучилж, шилдгийг тодруулан цаашдаа олон олон одоо хүмүүнлэгийн төдийгүй бизнесийн олон арга хэмжээнүүдэд оролцуулдаг ийм тэмцээн байгаа. Хамгийн анх 1993 онд 25 оролцогч оролцсон энэ тэмцээн зохион байгуулагдчихсан бол өнөөдөр дэлхийн 50, 60, 70 орон оролцдог ийм өргөн цар хүрээтэй болж амжсан байна. Тэмцээн хамгийн шилдэг үндэсний хувцс, хамгийн шилдэг үдшиглэлийн хувцс, хамгийн шилдэг фото дүр төрх гих мэтчлэн номинациудыг тодруулдаг. Энэ жилийн хувьд нэмэлт нэг номинац орсон байгаа. Энэ бол усны хувцсны номинац. Hi Mongolia, I'm from Hong Kong. Good luck. See you. Stay tuned because you're watching Umbrella Fashion. I closed the door like so many times before. Үтгэжтэй тэгэхээр өнөөдөр бол 11-р сарын 20-ны өдөр. Тэгэхээр яг хитгэн мөчийн дараа, хитгэн минутын дараа Manhunt International 2000 гарах тэмцээн ялагчаа тодруулах гэж байна. Тэгэд бид яг одоо тоглолт болох газар руу явах гээд унаагаа үлээж байна. Энэ жилийн Manhunt International 2000 гарах тэмцээний хувьд бол өнгөрсөн жилүүдийг бодвол нэлээд онцлогтой зохион байгуулагдаж байгаа. Монгол улсын хэмжээнд яагаад гэвэл Монголоос анх удаа оролцогч оролцож байгаа гэдгээр нэлээд онцлогтой. Тэгэд оролцогч Дүлгэн Аюуш маань бас нэлээд сайн байгаа. Олон хүний одоо цаашаалыг хүртэж байгаа. Их авьяаслаг маш одоо гоё инээмсэглдэг хэмтчлэнгээр олон сайхан чанартай байгаа. Тэгээд Дэлгэн Аюуштай амжилт хүсээд нэвтрүүлгээ өргөжлүүлээ гэж бодчих ингээм хамтдаа Manhunt International 2000 гарах тэмцээнийг сонирхцгаая. Umbrella. You are watching Umbrella Fashion. Stay tuned because you're watching Umbrella Fashion. Okay. Hi, I'm Mongolia.
Одоо үзэгч та бүхэн Manhunt International 2010 тэмцээний үндэсний хувцсны үзүүлбэрийг сонирхож байна. Орон орны оролцогчид маань өөрсдийн түүх соёлыг харуулсан, түүх дурсгалыг илтгэсэн, үндэснийхээ хувцаар гойсон нь энэ тэмцээнийг үнэхээр өнг оруулж ирсэн гэж хэлж болно. Хамгийн шилдэг үндэсний хувцс, за хамгийн нөхөрсөг, найзархаг, мөн фото, шилдэг модель гэд олон номинацууд тодруулсан. Ерөнхийдөө Manhunt International 2010 тэмцээний энэ жилийн хувь топ 16 орныг нэрлсэн. Үүнд 16-д Венесуэла, 15-т Америк нэгдсэн улс, 14-т Турк, 13-т Тайван, 12-т Сведан, 11-дүгээр байранд Африк, 10-дугаар байранд Словак, 9-дүгээр байранд Сингапур, 8-дугаар байранд Панама, 7-дугаар байранд Либанон, 6-дугаар байранд Индонез, 5-дугаар байранд Инэтхэг, 4-дүгээр байранд Гибралтар, 3-дугаар байранд Бүгдайрамдах Дардус, 2-дугаар байранд Бразил, харин тэргүүн байранд Босния орсон. Шилдэг одоо костюмны хувьд 2-дугаар байранд Боливия улс, харин тэргүүн байранд Индонез Best National Costume ялагчаар Бүгдайрамдах Хятад улс тодорсон юм аа.